2014 оны 11 сард Cartoon Network-оор нэг учир битүүлэг миний зураг нээлттэй хийж байсан нь өөр The Garden Wall юм. Хаа байсан 10 жилийн өмнө гарсан зураг эдийч одоо бол хуучны нууцлаг мөн чанараа хадгалж чадж байгаа нь яг л хязгаарч гаан гардаггүй бохийг санагдуулам. Уг зурлалын өрдөө ганцхан үйлрэл үргэлжилдэг хэрнээ 10 анги буюу 110 минутын турш таныг аимшиг элемент болон сэтгэл хөдлөм хэсгүүдээр дуу алдуулах болно гэдгийг амлая. Товчхондоо яг л сонгодог хөгжим эсвэл талхан дээр төрхөж идэх кетчуп мэд. Дээр нь нэмээд 19 дугаар зууныг санагдуулан мөн аясыг creepy элементтэй ослуулсан гэдэг нь шар усны ширхэг бүрийг босгодог. Мөн уг зурлалын арын альбомд Патрик Макхейл ах маань ажилласан учраас дурлаж үзэх гол шалтгаануудын нэг мөнөөсөө мөн. Хэрвээ та санаж байгаа бол Adventure Time, Guillermo del Toro's Pinocchio гэх бүтээлүүд дээр гар бие оролцсон креатор учраас чанар үнэртэх нь ойлгомжтой биз. За ингээд хулууны баяраар үзэхэд хамгийн тохиромжтой зурлалуудын нэг болох өөр The Garden Wall анимашны Cartoon Recap албан ёсоор эхэлж байгааг мэдэгдэе. Удаан хугацааны дараа эргээ ирж байгаа учраас өнөө шөнө бид маш хөнгөн зоглох болно. Та дуглан сууж, таалан сойрох нь. Зурлалын маань хамгийн ихний анги болох The Old Grist Mill. Өөр The Garden Wall анимашны агуулга, философи, бэлгэдлийн мөн чанарын уг үнд суурь нь болж өгдөг учраас их болгоомжтой хандах хэрэгтэй. Вирт ба Грег хэмээх нэг ах トゥ хоёр харанхуй ангиунд нэлээд хайж эмээсэн янз таалхаж байгаагаар үйл явдал маань эхэлдэг. Час улаан малгайтай өндөр дуран хагийн Вирт харин долгой дээр дан хуугалж гисэн мэлхийнд нэр өгөхийн тулд хичээнгүйлэн төлөвлөж байгаа энэ нөхрийг Грег гэнэ. Виртийн хувьд асуудлыг логог үндэслэл дээр тулгуурлан шийдвэрлэх хандлагатай дээр маш аимхай сэтгэлийн төвшөр ихтэй бол харин Грег эсрэгээр маш хөвгөлтэй гинэн цайлган цагаахан хүү юм. Ах トゥ хоёрын харилцан ярианаас бид хоёр зүйлийг дутуудалмаг ойлгож авдаг. Эхнийх нь тэд хаанаас ирсэн гэдгээ мэдэхгүй. Гэхдээ төөрчихсөн. Харин хоёр дахь нь тэд ямар ч хамаагүй аргаар гэртээ арахыг хүсэж байгаа. Тэдний төөрөд байгаа энэ аимшигтай газар бол Анкноун буюу өхөл амьдрал хоёрын хооронд орших завсрын ертөнц гэж ойлгож болно. Мэдээж төөрчихсөн хүмүүс учраас явсан газруудаа ямар нэгэн тэмдэг үлдээх хэрэгтэй. Нэг газраараа ахин дэх эргэлдээд байхгүй тулд ядаж чихэр асгаад ч хамаагүй санаа тавих чухал. Гэхдээ ойнгонд ихний нэгний мод завчих чимээ ах トゥ хоёрын яриаг таслах болно. Харанхуй шүн ойнгонд амандаа дуу аялсан шигээ мод завчих хүнээс яг хэн тусламж хүснэ гэж. Тиймээс ах トゥ хоёр модчин явах хүртэл ажиллах бөгөөд модчин ажиллаж байсан ах トゥ усыг модон дээрээс өөр нэгэн зүйл ажиллаж байсан болж таардаг. Ингээд бид анх удаага цувралын дараагийн гол дүр болох Beatrice-тэй танилцсан. Тэр бол ярьж чаддаг шүү. Бас нэлээд ухаалаг мөн зайлчин. Харанхуй шүн хайж ядаж байхад хаанаас ч юм нэг хараал эзэн шувуу гарч ирснэ. Та хоёр төөрчихсөн юм уу? Бид хоёрыг гэрт чинь хүргээд хүү гэдээвэл та яах байсан бэ? Вирт яг л бид нар шиг шувуу хүний хэлээр ярих нь бидгийн хэл бараг юм бодох боломжгүй жижигхэн ураг тарихтай байдаг магийн хандлагыг үзүүлэх үеэр дөрөвний мод завчаадаас ахад баригдчихдаг. Woodsman буюу түлээчин. Гол дүр биш ч гэсэндээ нэлээд том зангилаа үүсгдэг дур учраас мартагнаж яасан ч болохгүй. За ингээд Woodsman ах トゥ хоёртой цувралын хамгийн том эсрэг дүр болох Beast-ийн талаар өдий хүртэл хэрхэн амьд үлдэж чадсан гэдгээ тайлбарлаж өгдөг. Энэ харанхуй ойд Beast хэмээх нэг аимшигтай хараатан бий. Тиймээс шөнө орон цагаар гэрэлгүй бол ойгоор битгий хамаагүй яваа. Харин тэрний оронд өнөө шөнө бид хоёрыг гэртээ онуулъя гэд The Old Grist Mill буюу хуучин термин зүг хөдөлцгөө. Woodsman ах トゥ хоёрыг зочны өрөөнд төр үлдээх бөгөөд за ямар ч байсан та хоёр эндээс гаралгүй намайг хүлээж бай. Би эргээд ирнэ гэд яваад өгдөг. Woodsman ойгоос ачаа хэлбэртэй моддыг олж завчаад хуучин усан термийн механикийг ашиглан гэнлүүндээ хийж тосоо гаргаж авдаг бөгөөд энүүнийхээ ачаар л өөрийгөө амьд үлдэж чаддаг гэж итгэдэг хүн юм байна лээ. Вирт болон Грег нар Woodsman-д бүрэн төгс сэтгэлгүй байгаа бөгөөд ёстой яалтчгүй арга мохорцсон тул үлдэж байгаа нь ажиглагдана. Энэ хооронд зочны өрөөнөөс Грегийн мэлхий зүгтаад явчихсан учраас Грег мэлхийгээ олохын тулд гадагшаа гардаг. Woodsman-ы юу хийж байгааг ч мөн олж хардаг хэдий ч хөл алдан хоосон торхонд унаад өгнө. Түүний мэлхийч мөн адил торхонд байсан болж таардаг. Данч Woodsman-ы яриадаас өнөөх Beast гэмэх мангас Грег болон түүний мэлхийг мухардалд оруулснаар хэрэг явдал буруугаар хэрэгдэг. Ах トゥ хоёрыг идэх гэж учир зүггүй дайрж байсан аимшигтай хараатын яг үнэндээ Грегийн хаасайг басгаад шидэд яваад байсан чихэрнээс болоод тэднийг хөөгөөд байсан юм байна лээ л дээ. Ингээд бөөн юм болж эцэст нь усан термийн механикт хараатан гацааж Woodsman-ы модноос тус гаргадаг шиг аргыг ашиглан түүнийг устгаж чаддаг. Гэвч яг үнэндээ дөрөвний аимшигт хараатын ердөөнийг нохоо байсан бөгөөд юунаас болоод ийм том бие хараатан болсон нь тодорхойгүй үлддэг. Woodsman ч гэсэн усан термийг эвдсэн ах トゥ хоёрт маш их уурлаж та хоёр жинхэнэ Beast-ийн талаар мэдэхгүй байна. Тэр түүнээс хэдэн мянга дахин аимшигтай бас хүчрэхэг. Харин одоо та хоёр эндэж болохгүй. Голын цаана холгоо орших нэг хот бий. Тийшээ яваа хэмээн The Old Grist Mill буюу эхний анги маань төгсөж байгаамаа. Вирт Грег хоёрын ардаас дөрөвний ярьж чаддаг шувуу ажигласан хിവэр байгаа нь ажиглагдана. Уг ангиас бид айц гэдэг нь яг үнэндээ ердөө бидний төсөөлөлтөд зүйл байдаг бөгөөд томор жижигрэх хэсэг нь ургуулan бодох, эс бодхоос хамаардаг гэдгийг ойлгох боломжтой.
Гэтэ Old Grace Mill дээр гардаг эсрэг талын дүр ихэндээ асар том аратны дөрхөөр хоёр хүүд үзэгдэж байгаа хэдий ч ердөөл жихэрнээс болоод ах トゥ хоёрыг хөөж эхэлсэн байдаг шүү дээ. Эцэст нь түүний жинхэнэ дүр төрх нь нохоо байсан нь энэ дүгнэлтийг улам үнэмшилтэй болгодог. Зурлын маань хоёр дахь анги болох Харт аймаа сайттай Haskell-B. Weird Greg хоёр маань хатаж орж исэн харах хуйгаас ашгүй нэг юм гарч налгар намрын наман хунгасыг мэдрүүлэх учир бидүүлэнийг ойд хурж иржээ. Weird сурсан цангаараа санаа алдаж сэтгэл зүйнсийн янзтай алхаж байхад Greg харин дуудуулж хацар амаараа тоглох дүр зураглаар Chapter 2-ын маань үйл явдал эхэлдэг. Greg нэг мэлхий дахиулаад яваад байгаа. Тэгээд анги болгон дээр мэлхийн дээр өөр нэр өгдөг юм байна лээ. Нарс модонд нэг модон самбар хөлгөөтэй байх бөгөөд Foxfield гэх тосгон ердөө 1 милийн цаанд байгааг тэд мэдж авдаг. Даанч Greg ямар юмд нухацтай хандах юм биш. Ахыхаа зааж өгсөн зүгээс яг эсрэг тийш нь яваад өгнө. Хувь тавилан уу эсвэл залим их үү? Ямар ч тааж ах トゥ ус бодон тэгэлсэн Beastie-стэй тааралдаж аварснаар Beastie-с ах トゥ хоёрт хандаж би нэг шидтэй эмэгтэйг хайж байгаамаа. Та хоёр надтай хамт тэр эмэгтэйг хайлах юм бол шидтэй ах トゥ хоёрыг гэрт нь өргөж өгч чаднаа гэж хэлснээр жихүүц дөрвөлм аялал маань 4 гишүүнтэй болж байгаа нэ. Гэхдээ Weird ерөөсөө энэ шуунд итгэхгүй байгаа. Би ч бас итгэхгүй байгаа нэлээд сэжигтэй. Намар болохоор альва улс орн болгон өөрсдөө гэсэн ургацын баяраа хийдэг. Сургуульдаа сургацын баярыг нэлээд ач холбогдлооч тэмдэглэдэг штеп. Foxfield тосгонд яг тийм зүйл болж байгаа мэдүнгээ эстэй хэрнээ тосгонд нэг ч хүн байдаггүй. Ядж байхад хаасайгүй хулуу өглөрсөн тосгоны явган хүний замаар алхаж байхдаа Greg санаанд үүнийг хулуун дээр гიშгээд хөлөө гацааждаг. Тэгээ тэр чигээрээ яваад өгнө. Ах トゥ ус тосгоны байшин борыг шалгаж дуусаад эцэст нь малын сар өвчнөөс баярын хөгжим инээлдэж буй хүмүүсийн дуу гарч байгаад сайн нэг санаа амарч очоод шалгахтал баахан амилсан хулуунууд ургацын баяр шиг зүйл тэмдэглэж байхын тэр. Weird ихэндээ маск зүүсэн хүмүүс юм байна даа гэж бодсон бол Beasties эднэр бол энэ ертөнцийн тариачтай ямар ч гэм хоргүй гэж хэлдэг хэдий ч тосгоны ахлагч гэх 8 тохоо өндөр хавраг том хар хулуу тэдэнд маш ийдгээр Foxfield тосгоны ургацын баяр тавтай морил гэж хэлж дуусаагүй байж байтал Greg-ийн хөлөнд гацсан хулуу мөн ямар ч зөвшөөрөлгүй ургацын баярт орж ирэн маш олон дүрм журмыг нэгэн зэрэг зурцсан аялагчдыг олон цагийн хүнд хүчээр ажил хийх ялаар шийдэхээр болдог. Ингээд ах トゥ ус маань олон цагийн хүнд хүчээр ажиллаа дуулууртай гэгч нь хийж эхэлнэ. Цасаг тариулаар хулуу зөөж Эрдэнэ шишийн талбайд олон цагаар ажиллаж байсан хэдий ч тэдний нүүрэндээ хинэмзэглэл нарилаагүй байгааг харах үнэхээр тааламжтай. Гэвч ах トゥ усын эцсийн даалгавар нь нүх ухах ажил байв. Хөөрхий Weird Greg хоёр маань өөрсдийнхөө бовчны нөхөө ухаж байгаагаа ч анзаарах сөхөөгүй байгаа нь тэдний ямар гинэн хүүхдэрэ гэдг нь ажиглагдана. Beasties хүртэл уулын жижигхэн хурцтай ирнэ. Яагаад ч юм нөхөө ухахгүй байж байснаа Weird-д хандаж энэ тосгоныхаа нэг л сэжигтэй байна. Мөн та хоёр дөрөвнөөс хойш өөрсдийнхөө булшаа ухаад байгаагаа анзаарахгүй нөө гэж хэлсэн хэдий ч Weird нэг л итгэж өгдөггүй. Угаасаа Weird Beasties хоёр нэлээд бифтэй болохоор ч тэрв. Гэтэл Greg-ийн ухаж байсан нүхнээс арагаас гарч ирснээр Beasties-ийн яриад байгаа юм бүхэн үнэн гэдгийг дөнгөж ухаарж байтал тосгоны ахлагч тэдний ажлыг шалгахаар ирж байхын тэр. Азар Beasties тэрхүү хугацаанд хөлн зүүсэн дүнгийн чиг тайлж эхэлдэг бөгөөд Weird-ийг хулуунуудын анхаарлыг сарниулж авахыг хүсдэг. Weird ч даалгасан ажлыг гацаж төгдрөн байж чадан ядан биелүүлж байх хооронд Beasties Greg хоёр маань Weird-ийг хаяа цухтаачдаг. Улаан цамаа нүдэн дээр нь цухтаасан нөгөө хэдийнхээ үйлдэлийг Weird хулуунуудад тайлбарлах гэж аргаа барж байх хооронд Greg-ийн ухаж байсан нүхнээс олсон түрүүний харагаас ам ороод босч ирснээ бүжиглээд эхлүүл яах вэ? За ингээд Foxfield тосгоны орсон суугчид яг үнэндээ Limbo бүсэд орсон сүнслүүд байсан гэдгийг бид ойлгож эхэлж байгаамаа. Нэг өсөндөө Limbo гэдэг нь диваажин тожиж чадахгүй хэрнээ бас тамж чадах нүгэлгүй ариун усаар нүглээ намжуулж амжаагүй тодорхой нэг газар амар амгалан тултал мэдрэн орших мартагдсан сүнслүүдийг хэлдэг байх нэ. Голцоо хүүхдүүдийн сүнсийг Limbo бүсэд хамааруулдаг. Тэгэхээр манай хэдийг болохын тулд биш шаал өөр зүйлээс болоод эдгээр ажлыг хийлгсэн болж таарна. Хулуу түлхэж Эрдэнэ шишийн талбайд ажилласан цаг мөч бүхэн Foxfield тосгонд шинээр мэдлэх гэж буй хөөрхий сүнсэн зориулагдсан ёслол гэдгийг ганцхан Weird л мэдж авч чаддаг. За ингээд хамаг ажлыг хийж өгсөн Weird-д тосгоны ахлагч талархсан сэтгэлээр тусгаалan нэг онцгой санал тавьдаг нь Foxfield тосгонд үүрдүүлдэж мөнхийн амнасыг олж авах боломж байдаг. Мэдээж хэрэг манай Weird маань хайж өгөх гэж байхад юм үүрдүүлдэг. Ингээд бүх зүйлийн занглаа тайлагдаж Weird ойд хүлээж байсан бусадтайгаа нэгдэн энэхүү анги маань төгсөж байгаамаа. Яг үнэндээ Beatrice Greg хоёр маань Weird-ийг орхиж яваагүй. Харин Weird өөрийнх нь гав дөнгөнд тайлгдсан гэдгийг л мэдээгүй юм байна лээ. Энэ үрээд бидний хулууны баяр зориулсан спешиал дугаар маань өндөрлөж байна. Бас хэдүүлээ 10,000 олж чадсан тул та бүхэндээ маш их баярлалаа. Эцэст нь гэж хэлэхэд Halloween баярыг тэмдэглэх болсон айл хүрхүү жилээс жил нэмэгдэж байгаа. Цааш та ч гэсэн нэмэгдэхэл болно. Гэсэн хэдий ч бага насны хүүхдүүдийг харгалзах хөнгөө явуулах нь маш аюултай. Одоогийн Монголын нийгэм хүүхдүүд ээлгүй учраас заавал эцэг их асран хамгаалагчтай явж чихэр зөвлөхийг эцэг эхчүүд болон хөөрхөн түүнээсээ хүсэж байгаамаа.
дараа жилийн сүнсний баяраар хэдүүлээ улам олоолаа болж илүү сэтгэл хөдлөмж дүүхийг ярилцсан гэж найдаж байна. Бичлэгээ дуустал нүцдэг танд маш их баярлалаа. Үүнтэй ижил төстэй контент үзмээр байвал November 1 Telecommunication channel-ыг сонгохоо битгий мартаарай. Дахин нэг гайхалтай шүн эргүү уулзтлаа. Түр баяртай.